дахин өглөөний амгалан альтах яа. Тэгэхээр цар тахалтай холбоотой бас нэлээд олон асуудлыг хөндсөн. Хуулийн цэцлийг бас тоо нарын шүдвэргэн барьж байгаа юм байна. Энэ хувь хүнтэй хүний эрхтэй холбоотой асуудлаар уулын ажлын хэсэгт бас манай хүний эрхийн үндэсний комиссийн байгаад хариулуулах зүгээр байх юм. Одоо хувь хүний нууцыг хадгалах, хамгаалах, хүний эрхийг зөрчихгүй байх энэ талаар бас нэлээд асуудал үүсэж байгаа. Хамгийн анх л одоо иргэн дээгээс ахуулаад хувийн нууцын мэдээллийг нь задлаад нөгөө баараар явсан, буудлаар явсан ч гэх шиг тэгэл сүүлд нь одоо тэр нөгөө дөнгөж төрсөн ихийг бас шилжүүлэхтэй холбоотой асуудал гэж хүний эрхийг зөрчсөн бас олон асуудал үүсэж байгаа. Тэгээ энийг одоо хэрхэн яаж зохицуулахар энэ хуулийн төсөл туссан бэ? Яг хүний эрхийг зөрчөөд байгаас холбогдох албан тушаалтнууд бас ямархуу одоо хариуцлага хүлээлгэх энэ чиглэлээр бид нар бас ямар арга хэмжээ авах бас бодож төлөвлөж байгаа вэ? Энэ талаар нэгдүгээрт нь хариулт өгөөч. Одоо дараад нь бас дахиад гарч магадгүй нэг QR код. Орсон очисон газар болон QR код одоо мэдээлэл авч байгаа. А тэр мэдээллийг зөвхөн одоо юу гэдгийг энэ цар тахалтай холбоотой үйл ажиллагаанд л зориулж ашиглах ёстой. Гэтэл одоо өөр байдлаар тэр QR кодоор мэдээлэл нь гадагшаа гардаг, задардаг. Энээсээ болоод асуудал үүсвэл хин хариуцлага хүлээх үү? Тийм болохоор бас хүний эрхийн үндэсний комиссийн энэ хуралдаас оролцуулахыг хүсэж байна. За хувь санаачлагч бас энэ талаар бас ямар зүйл заалт энэ хуулийн төсөлд оруулж ирж байгаа вэ гэдэг нэгдүгээр нь асууя. За хоёрдугаарт нь сургалтын төлбөртэй холбоотой асуулт ярьж байгаа. Яг харахгүй одоо дунд сургуулийн сурагчид, цэцэрлэг, ихтэй сургуулиуд бүгд одоо үйл ажиллагаа нь хаагдсан, үндсэндээ бол цахимаар хичээл явагдаж байгаа. Тэр хэрвээ одоо хичээл нь танхимдаа хичээлж байсан бол тэр хэмжээтэй холбоотой маш их ашиглалтын зардлууд, үйл ажиллагааны зардлууд их гарна. Тэр зардлууд хэмнэгдэж байгаа. Үүнтэй холбоотойгоор тэр хэмнэгдэж байгаа зардлуудыг бид бас хэрхэн яаж зарцуулах вэ? За, бямцагт шүү. Тэр зардлууд нь хэмнэгдэж байгаа юм чи тодорхой хэмжээгээр сургалтын төлбөр нь цахимаар явж байгаа гэх юм уу? Бүтэн авдаггүй юм а гэхэд бүтнээр нь тийм хөнгөлдөггүй юм а гэхэд тодорхой хэмжээгээр хөнгөлөх ёстой. Зардал хэмнэгдэж байгаа учраас. Энэ тал дээр бид нар бас яах хэрэгтэй юм бэ? Та бүхэн бас ямар байдлаар зохицуулах гэж үзэж байгаа вэ? Ялангуяа ихтэй сургуулийн оюутнуудын сургалтын төлбөр бүгдээрээ гэрээсээ цахимаар хичээл орж байгаа. Ихтэй сургуулиуд хангимдрээс хичээл орохгүй байгаа. Үүнтэй холбоотой маш хэмжээ зардал хэмнэгдэж байгаа. Энийг одоо бас хэрхэн яаж зохицуулах хэрэгтэй? Сургалтын төлбөрийг хөнгөлөх ёстой. Бүтэн чөлөөлдөггүй маяг тодорхой хэмжээ хөнгөлөх ёстой. Энэ тал дээр бас манай хууль санаач гэсэн ямар байр суурь өрнөлдөж хуулийн төсөл өргөн барьсан байна. Цөвд орчин тухайн гишүүн хууль санаачлагч асуулт дээр. За, баярлалаа. За, энэ дээр тодорхой асуудлуудыг бямцагт гишүүн маш зөв асуудлуудыг бас энэ хуулийн төсөлтөд холбогдж харж үзэж байна. Тэгээд энэ дээр бол энэ хүний эрхийн асуудлууд маш чухал байгаа. Тэгээд энэ манад энэ хүний эрхтэй холбоотой хүний хувийн нууцтай, гэр бүлийн нууцтай холбоотой асуудлуудыг авч үздэг боловч энэ коронавирусын үед болохоор бүр ингээд олон нийтэд ил тавиад явцдаг. Тэр нь гэр бүлэрээ хамаатан саднууд хүүхэд шуухт энэ нь бас эвгүй байдалд орох гэдэг ийм асуудлуудыг энэ хуйлд тусаж өгсөн. Тэгээд энд нь сая танилцуулганд бас хальт орсон коронавирус талдрын цар тахлын дотоод дахь анхны тохиолдол бүртгэгдсэнтэй холбоотойгоор цар тахлын халдвараар өвчлөсөн байж болзошгүй хүний хувийн мэдээллийг хангаагүйгээс тухайн хүний хувийн болон гэр бүлийн нууц задрах, нийгмийн зүгээс ялгарлан гадуурлалтад өртөх, гутаанд оромжлуулах, цаашлаа тухайн хүний халдшгүй байдал аюул учрах зэрэг эрсдэл үүсч байгаа нь цар тахлын үеийн иргэний эрхийн хамгаалтыг улам боловсруулах шаардлагатай болохыг харуулж байна гэдэг. Заагаад энэ талаараа бид нар энэ хуулийн 11-р зүйлийн 11-ийн 6-р хэсэг дотор цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах талаар 11-6 дотор халдварлагдсан буюу халдварын шижигтэй байж болзошгүй иргэний хувийн мэдээллийн нууцлыг хамгаалах, иргэний хувийн болон гэр бүлийн нууцыг задруулахаас сэргийлэх, альва байдлаар ялгарлан гадуурхагдах нэр төрийн гутаан дарамжлах нөхцөл хөрөхгүй байх гэж оруулад 11-6 хэсэгт энэ эрх өхий байгуулах албан тушаалтнаас гарах шийдвэр арга хэмжээ нь энэ хууль заасан шаардлагыг хангаагүй бол үүс хүр дагаврыг тухайн шийдвэр арга хэмжээ гаргасан байгуулах албан тушаалтанд оруулна гэсэн байдлаар хуулийн төсөл дотор оруулж гисэн байгаа.
За хоёр дахь асуудал нь бол энэ. А тоон гүшүүг үзэж харуул энэ юм л тийм байна. За хоёр дахь асуудал нь энэ сургалтын төлбөртэй холбоотой асуудал энэ ковидын эсрэг хуулийн дотор бол 7-гийн 1-дүгээр заалтын дотор бүр тодорхой орцсон явж байгаа. Оюутны сурагчдын өмчийн хэлбэр үл харгалзан сургалтын төлбөрийг хөнгөлөх, хойшлуулах буюу дараагийн сургалтын төлбөр тооцох гэдэг. Тэгэхээр энэ дээр танхимаар хичээллэгүүд тохиолдолд мэдээж маш олон зардлууд, нэлээд зардлууд одоо хэмнэгдэнэ. Тэгэхээр энийг сургалтын төлбөрөөс нь хасаж чөлөөлөх нь бол шудраг ясанд нийцнэ. За дээрэс нь мөн бид нар бүгдээрээ мэдж байгаа сургалтын оюутнууд сурахтаа дотор байрныхаа төлбөрийг урьдчилж гэрээ хийгээд жилээр нь төлөөд нэг 7-800 мянган төгрөг төлөөд ордог. За тэгээд энэ төлцөн мөнгөө эргүүлж авах гэхээр нөгөө 20-д ороод суугаагүй энэ мөнгөө төлбөр эргүүлж авах асуудал энэ хуулийн төсөл дотор огт ороагүй байгаа. Тэгэхээр энэ заалтыг 9 орхим гүшүүн цэндийн мөнгө хөргөл захимаар асуултсан.